Гадаад харилцааны сайдаас нь хоёр асуулт, нэр дэвшээс нэг асуулт байгаа. Тэгэхээр манай улсын төсвөөс энэ гадаад харилцааны салбарт, за ялангуяа дипломат байгууллагууд, консул, элчин сайдын яамдад улсын төсвөөс нэг жилд хэдэн төгрөг зарцуулж байна? Нийтдээ одоо энийг нэг таарах тоо хэлж өгөөч. За түүний бас мэдээж тодорхой үр дүн байгаа. Олон улстай хамтын ажиллагаа сайжруулах, иргэдийн хэрэг шиг хамгаалах, соёл боловсрол, хөдөлтэй эдийн засгаас бас тодорхой үр дүн гарч байгаа. Гэхдээ зарцуулж байгаа мөнгөний гарч байгаа үр дүн хоёрыг харьцуулахад хангалттай гэж үзэж байгаа, хангалтгүй гэж үзэж байгаа юм. Тэрний тодорхой нэг тоогоор бас хэлж өгөөч гэсэн нэг асуулт байгаа. За яг үүнтэй холбогдуулаад элчин сайдын яамдууд, элчин сайд нарын гадаад одоо томилогдсон ажлыг ямар үзүүлэлтээр дүгнж байна? Ямар үзүүлэлтүүдээр жилд бас зориг тавьдаг байх, төлөвөө гаргадаг байх, түүнийг бас биелэлтийн шалгадаг, дүгндэг байх. Энэ одоо үзүүлэлтүүд маань одоо хэрэг зэрэг зөв үндэслэлтэй байд юм болоо. Энд дэр яагаад ингэж асуух гээд байгаа юм хэрэг ер нь ингээд нийтлэгдээ хараад ахт хэтрүүлээ хэлчих юм бол үндсэндээ дипломат жижүүр хийгээд байгаа юм л та. Монгол улсаас гадаад цуга тухайн улс оронд, тухайн улс оронд одоо амьдарч байгаа, ажиллаж байгаа иргэд дээр их хөндөгдөх юм бол асуудал хөндөдөг, ярддаг, хөөцөлддөг. Зорчиж байгаа иргэдийн асуудал хөндөх юм бол тухайн үед одоо гал унтраадаг. За тэгээд дээрэс нь одоо шаардлагатай үед одоо гадаад харилцааны ямар мэдээлэл явуулдаг. Ингээл байж тэрс. Өдөр тутмын хийдэг үндсэн ажил бол иймэрхүү юм хийдэг. А тэгтэл одоо юу гэдгийг сая одоо яриад гişүүн болгоо ярьж штэ. Худалдаа эдийн засаг, хөрөнгө оруулалт энэ чиглэлээр Монгол улс тодорхой үр дүн гарахгүй байна гэж. Гэт манай гадаад харилцааны үндсэн бас нэг чиглэл нь гадаад худалдааг харьцуулж байгаа. Гадаад худалдааг. Гэт хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх, гадаад худалдааг эргэлтийг сайжруулах эдийн засгийн тэрх чиглэлээр одоо тодорхой шалгуур үзүүлэлт байдгүй байдгүй юу? Энийг одоо хэддэг шалгуур үзүүлэлт болгож авч үзт юм бэ? Энийгээр цааш дээр дүгнж болох уу болохгүй юу? Энийг нэг хариулж өгч хоёрдугаарт нь. Сайд. За нэр дэвшигчдээс Швейцар Женевт одоо суух жилчин сайд. Яг тодорхой яг ямар зорилго зорилт тавьж ажиллах гэж байна вэ? Ямар үр дүн гаргаад ирэх вэ? 3 жилийн дараа. Дэлхийн худалдааны байгууллага, нэгдсэн үндэстний байгууллагын салбар Женевт байрладаг. Үндсэндээ бол Европ бол үндсэндээ хамгийн тав Женев бол одоо Европын төв. Энд одоо бүхий л улс орнууд одоо төлөөлөгчийн газараа байрлуулдаг. Бүхий л одоо олон улсын байгууллага байдаг. Өнөөдөр Монгол улс Орос хятад хоёр руу бараа бүтээгдэхүүн гаргах гээд маш өндөр татвартай тарифтай бараа бүтээгдэхүүн гаргаж чаддаггүй. Монгол руу орж байгаа Оросоос хятадаас орж байгаа 5% галийн татвартай, Монголоос Орос руу хятад руу гарах 30 40 50 60% татвартай. Дэлхийн худалдааны байгууллага тэнд байрладаг. Энэ тарифын ялгааг өөрчлөх, Монгол улс та харилцан адилхан байх Орос хятадтай тарифыг энэ чиглэл та ажил хийж чадах уу? Үр дүн гаргаж чадах уу? Энийг нэг хариулж өгөөч. Мөн одоо Европын холбооны улс Монгол улс 7200 нэр төрлийн бараа бүтээгдэхүүнийг ямар ч татваргүй гарах гэрээ хийгээд одоо 10 хэдэн жил болчих. 2008 9 онд хийсэн. Өнөөдөр бас тодорхой үр дүн гарахгүй байна. Японд бас хийсэн, бас үр дүн гарахгүй байна. Тийм болохоор Европын холбоор бас энэ 7200 нэр төрлийн бараа бүтээгдэхүүнийг гаргах тал дээр өнөөдөр ямархуу Монголоос экспорт гарч байна. Үүнийг одоо хэд дахин, хэдэн хуваар, хэдэн доллараар нэмэгдүүлж чадах вэ? За Солонгост бас ялгаа авахгүй бас. Яг үүнтэй адилхан. 500 сая долларын зээл бидний 2015-16 оноос шиг ярьж байгаа. Өнөөдөр үр дүн байхгүй багтах. 10 станц яриад байдаг, солон хороол яриад л байдаг. Өчнөө олон жил ярил. Яг үүнтэй адилхан ямар үр дүн гаргаж, ямар зорилт тавьж байгаа. За Кувейтэр бас муу ялгаа багхгүй. 1990 онд Кувейтийн дайн, Иракийн дайны үед бид нэр дэмжиж Кувейтийг дэмжиж дуурсны төлөө 50-60 сая долларын дэмжлэг авсан. Өөр одоо ямар ч харилцаа байхгүй. Энэ тал дээр бас одоо Кувейт нэр дэвшиж байгаа. За хариулт эхлээд 91 гадаад харилцааны сайд Батмунхин Батцыг хариулаад дараа нь 93 94 95 залгаа хариулчаа 94 гол найруулцах байх чинь юм. За уруулаа хариулж. За бямцах тгшүүний асуултанд хариулъя. За нийт гадаад харилцааны яам 47 дипломат төлөөлөгчийн газар та үнэс 32 нэлчин сайдын яам байгаа. Жилд одоо энэ жилийн хувьд бол 92 тэрбум төгрөний зардал гаргана. Өнгөрсөн жил бол 83 тэрбум төгрөгийн зардал гаргасан. А бид нар жилийн дунджаар тооцоод үзэхээр жилд энэ гаргаж байгаа зарлаа доороо хийж 5 дахин илүү одоо зээл тусламж олж ирдэм бэлээ. За гадаад харилцааны яамны дипломатуудад зарцуулагдж байгаа зардал
За дипломат ажилтнуудын хэлийн чандд ажиллаж байгаа дипломат ажилтнуудын цалингийн хувьд бол бид нэр дэлхийн дунд ч бас доор аж 40% баг цалин хангамжтай ажилладаг. За ажиллах үргийн хувьд бол маш цөөхөн бүрэлдэхүүнээр бас нэлээдгүй ажлыг амжуулдаг. Зарим нь одоо яг нүдэн тарагдаж одоо хэвэл мэдээлэлээр ил тод гардгүй ч гэсэн маш их ажлыг бол энэ хийж идэг юм а гэдэг ус хэлмээр байна. За элчин сайдын хамт энэ жишээлбэл бид нар өнгөрсөн жил энэ вакцины дата авалт за зарим нэр төрлийн ховор ийм тарайны дата авалт дээр жилийн хугацаанд 21 онд 26 сая доллар улсын төсвөөс хэмнэлсэн ийм тооцоо бас байгаа. За энэ мэтэр бол дипломат ажиллагаагаар бол бид нар олон зарлыг хэмнэжсэн ийм тооцоонууд байд юм а. За элчин сайд нарын тухайд бол өнгөрсөн жилүүдэд янз бүрийн томилготой, янз бүрийн одоо боловсралтай, хил усны чадвар нь янз бүр харилцан адилгүй, за бас улс төрийн томилгоонууд ч олон хийжсэн дипломат ажилтнууд дотроосоо ч гэсэн бас олон газар одоо сул элчин сайд нар ажиллаж исэн гэдгийг бол үгүйсэхгүй, тэр шумжлыг би бол үргэлж хүлээж авдаг. За үүнээс энэ жилээс өнгөрсөн жилээс эхлээд бид нар шинээр томилгож байгаа элчин сайд нартаа тодорхой шалгууруудыг нэлээд өндөр болгож одоо таны саяны хийсэн энэ хөрөнгө оруулалт нэмэгдүүлэх, төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх, гадаад харилцаа, эдийн засгийн агуулгаар нь илүү баяжуулах, төр хувийн өвчлөлийн түншлэгийг дэмжиж ажиллах, Монгол одоо бизнесмэнүүдэд гадагш нь гаргахад буюу тэднийг холбож өгөх тал дээр нь илүү ажиллах ийм үзүүлэлтүүдийг бол нэлээд өндөр тавьж 23 элчин сайдыг томилоход бол нэг бүрчлэн гэрээ хийсэн. За энэ гэрээн дээр бол хамгийн түрүүнийх нь залт нь улс орондоо ямар одоо ашиг, ямар зээл тусламж, ямар хөрөнгө оруулалт татах юм бэ, ямар томоохон төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх юм бэ, 4 жилийн хугацаанд ажиллахдаа ямар үр дүнд хүрэх юм бэ гэдгээ хүн болгон одоо тодорхой амлалтыг өгч гадаад харилцааны сайдтай гэрээ байгуулад ингэе явж байгаа. За энийгээ бид нар бол бас би бол тэгж бодож байгаа. Өнгөрсөн жилүүдэд бид нар яг хэрвээ муу элчин сайд нар байсан бол бас нэгдүгээрт удирдлагаар муу хангаж исэн байна. Хоёрдугаарт бид нар цаашдаа бас тодорхой даалгавруудыг цаг үетэйгээ нийцүүлээд дээрээс нь засгийн газрын бодлого шийдвэрүүдээ цаг тухайд нь хэрэгжүүлж байгаа тал дээр нь төвөөсөө удирдах чиглэлтэй бас нэлээдгүй ажлыг зохион байгуулах юм шаардлагатай гэж бодож байгаа. Тэгэхээр энэ таны ярьсан үзүүлэлтийг элчин сайд нарын ажлыг дүгнэх үзүүлэлт болгож болно. Тим ажил бас хийгдэж байгаа гэдгийг хэлмээр байна. Ялангуяа одоо энэ ковидын үед илүү одоо элчин сайд нараас хүчин чармаалт, одоо цаг үеийн мэдрэмж, за тэгээд одоо ажлын хандлага бол нэлээд өндөр шаардлагатай байгаа. Дээрэс нь бид нар энэ элчин сайдар томилогдож байгаа улсуудаа орон нутгад ажилуулж ээж, орон нутаг Монголынхаа одоо амьдралын гүнд орж танилцж ээж, орон нутагт амьдрал яг одоо бодит байдал дээр ямар үйдгийн, бид нар экспорт нь гаргах гад хүсэж байгаа бараа бүтээгдэхүүн чи яаж бүтдгийг, үндэсний үйлдвэрлүүд яаж явдгийг, тэг ийм нөгөө амьдралтай илүү ойрхон байлгах тийм ажлыг бас зохион байг. Бэмц цогтгшиний асуултанд хариулъя. Швейцарийн албаны улсда өнөөдрийн байдлаар гадаад худалдааны эргэлт 1.7 тэрбум байгаа. Үүнээс экспорт 1.6 тэрбум алт голлож экспортлж байгаа. Импортын хэмжээ бол 35.1 сая ам долларын хэмжээтэй байгаа. Хэрвээ элчин сайдаар тавлагдах юм бол энэ гадаад худалдааны эргэлтийг сайжруулах экспортын нэмэгдүүлэх чиглэлээр нэлээд идэвхтэй ажиллана гэж бодож байгаа. Өнөөдрийн байдлаар Швейцарийн албаны улсын 72 компани хөрөнгө оруулалт Монгол улсад бүртгэгдээд байгаа. Гадаадын хөрөнгө оруулалтыг бас нэмэгдүүлэх чиглэлээр идэвхтэй санаачлахтай ажиллана гэж бодож байгаа. Женевт нийтдээ 39 олон улсын байгууллага байгаа. Нэгдсэн үндэсний байгууллага, Дэлхийн худалдааны байгууллага, Дэлхийн эрүүл мэндийн байгууллага зэрэг төрөлдсөн олон улсын байгууллагуудын онцгой төв байгаа. Тэгээд олон улсын байгууллагуудын хүрээнд бас өөрийн улс оронд хэрэгтэй төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх чиглэлээр идэвхтэй ажиллана. За ялангуяа ковидын дараах эдийн засгаа сэргээх хүмүүнлэгийн агуулгыг Улаанбаатар хотноо байгуулах боломжийг бас илэрхийлж эрэлхийлж ажиллах юм бодолтой байгаа. Тухайлбал энэ буян тухай олон улсын нисэх онгоцны буудлыг бид нэр хүмүүнлэгийн агуулах хэлбэрээр ашиглуулах боломжийг олон улсын байгууллагуудтай ярьж судалж байгаа. Мөн энэ олон улсын хүмүүнлэгийн
Жагсаалтад Монгол улсын бараа бүтээгдэхүүнийг нийлүүлэх чиглэлээр бас нэлээд идэвхтэй судалгаа хийж ажиллах юм төлөвлөгөөтэй байгаа. Мөн онцгой байдлын сайжруулах энэ байгалийн гамшигаас урьдчилан сэргийлэх асуудал, хүний эрхийг хамгаалах, хүний эрхийг дэмжих чиглэлээр олон улсын гэрээ конвенцийн хэрэгжилтийг Монгол улстай сайжруулах, олон улсын гэрээ конвенцийн дотоодын хууль тогтоомжтой нийцүүлэх чиглэлээр бас техникийн туслалцаа дэмжлэг авах чиглэлээр ажиллана гэж бодож байгаа. За 23 сарын тогсоод. За Монгол Солонгосын харилцаа хамтын ажиллагааны тухайд бол дөрвөн миний дурдсанчлан стратегийн түншлэлийн харилцаанд өнгөрсөн оны 10 дугаар сард хүрэхээр тохиролцсон. За худалдаа эдийн засаг хөрөнгө оруулалтын харилцаа хамтын ажиллагаа одоо стратегийн түншлэлийн 5 тулгуур багны хамгийн чухал багных нь нэг байгаа. А гэхдээ яг өнөөдрийн байдлаар бид нэр худалдааны хэмжээг харсан ч гэсэн эсвэл хөрөнгө оруулалтын хэмжээг харсан ч гэсэн өнөөдөр одоо манай Аз дах 3 стратегийн түншлэлийн нэг бүгд нарын Солонгос улстай бид нэр бол хангалттай хэмжээнд худалдаа хөрөнгө оруулалтын харилцаа хамтын ажиллагааг бол хараахан хөгжүүлж чадахгүй байна. Хөрөнгө оруулалт бол нэг 500 сая орчим доллар, худалдаа бол 250 сая орчим ам.долларын төвшөнд байгаа. А худалдаан дээр бол тэр тусмаа одоо манай экспорт өнгөж 20-30% эзэлж байгаа. Тэгэхээр энэ худалдааг хоёр урсгалтай болох тэлэх тал дээр одоо нэгэн тийм дорвитой алхмуудыг манай талаас их шаардлагатай байгаа. Хөрөнгө оруулагчдыг илүү Монгол руу татах, итгэлийн сэргээх. За нэг 10 орчим жилийн өмнө бол Солонгосоос нэгэн одоо том хэмжээний хөрөнгө оруулагчд Монголд орж ирэхээ илэрхийлээд одоо LG-ч байт юм уу, POSCO-ч байт юм уу, Samsung-ч байт юм уу, зарим төлөөлөгчийн газараа байгуулж исэн. Харамсалтай нь бол бас яг бид нэр тухайн үед бол дорвитой хөрөнгө оруулалтын том мега төслүүдээ Солонгосын хөрөнгө оруулагчтай хамтраад бас хэрэгжүүлж чадаагүй тал байгаа. Тэр үүнд бид нэр бас юун дээр нь дутуу ажилласан байна. Дүгнэлт хийгээд цаашид төр хувийн хвшлийн хамтын ажиллагаа цуурилсан Монгол Солонгосын одоо эдийн засгийн хамтын ажиллагааг хөгжүүлэх за зөвхөн Солонгосын энэ том чебол гэж ярьдаг корпорациудыг татхаас гадна манай хоёр тал жижиг дунд үйлдвэрийн асуудал хариуцсан байгууллага хоорондын хамтын ажиллагааг эхлүүлчихсэн явж байгаа. Тэгэхээр манай жижиг дунд үйлдвэр эрхлэгчдийг Солонгос руу бас зах зээлд нь гаргах, экспортыг нэмэгдүүлэх айлын талын жижиг дунд үйлдвэрийн яамтай. Тэгэхээр энэ яамтай эхлүүлсэн хамтын ажиллагаа цаашд үргэлжлүүлж явахад бодлогын хувьд бид нэр дэмжлэг үзүүлэх ёстой юм болов уу гэсэн бодолтой байгаа. За Солонгос бол бүс нутагт эдийн засгийн чиглэлээр идэвхтэй бодлого явуулж байгаа. Шин номордын бодлого, замын дүнчлэн зүүн хойд Азийн цахилгаан арчим хүчний сүлжээ, төмөр замын нийгэмлэг гэдэг нэлээд олон санаачилгуудыг дэвшүүлсэн. Эдгээр санаачилгуудыгаа манай алсын хараа 20-50 гэдэг юм уу эсвэл засгийн газраас одоо тэргүүлэх ач холбогдол өгж байгаа тодорхойлсон 100 орчим төсөл байгаа. Энэ төслүүдээс аль нэг нь энэ Солонгосын талын санаачилгуудтай уулж явах вэ гэдэг дээр нэлээ нарийн судалгаа цааш тийх шаардлагатай. Бусад яамдуудтайгаа энэ чиглэлээрээ хамтран ажиллах шаардлагатай байгаа учраас энэ чиглэлд агц гаргая гэсэн тийм бодолтой байгаа. Хоёр ерөнхийлөгч нарын төвшөнд цаашид худалдаа тэлэх тал дээр, худалдааг либералчлах тал дээр эдийн засгийн түншлэлийн хэлцээр байгуулахад чиглэсэн яриа хэлцээг цаашид өрнүүлэх үе яахан үн дээр бас үр бүтээлч байдлаар санал солилцоод хоёр талдаа ажиллая гэсэн тийм зүйл яригдсан, хамтарсан мэдэгдэлт чинь талаар тусгагдсан. Тэгэхээр ямар байдлаар бид нэр энэ яриа хэлцээг одоо урагшлуулж явахад манай талд ашигтай байх вэ? Нөгөө эдийн засга солонгоруулах экспортын уулуурхаан бус бүтээгдэхүүнийг нэмэгдүүлэх тал дээр Солонгосын талын тэр 20 сарын стандартууд нь маш өндөр босготой байдаг. Энэ босгуудыг яаж арилгах вэ? Мадгүй манай экспортлогчид бүгд нар Солонгос улсад бүтээгдэхүүнээ гаргахын тулд Солонгосын зах зээлийг илүү судалж шинэ бүтээгдэхүүнүүдийг бий болгох шаардлагатай болов уу гэсэн ийм бодолд төрж байгаа. Тэгэхээр энэ эдгээр чиглэлээр бүгд нар Солонгос улсад очиж томилогдох тохиолдолд бол очих тохиолдолд бол илүү түлхүү ажилнаа. Төрүүн саран гэрэл сайдын хэлснээр бол сар хүрээг өргөжүүлэх хувийн хвшлийн хооронд нь холбох тал дээр идэвхтэй ажиллана гэж бодож байгаа. За, пүрэн сэргэлэн. За, Монгол Кувейтийн харилцааны төвшин бол найрсаг харилцаа хамтын ажиллагаатай. Эдийн засгийн хувьд бол худалдааны эргэлт бол өнөөдрийн байдлаар бол нэлээд бага хэмжээнд очсон. За 2015-16 оны
хувьд бол худалдааны эргэлт бас нэгэн дэжгүй хэмжээнд байж байсан. Сүүлийн жилүүдэд бол энэ онцгой нөхцөл байдлын улмаас бас харилцаа хамтын ажиллагаан дээр бас бэрхшээл гарсан болов уу гэж ингэж бодож байгаа. Үндсэндээ Кувейт улс бас бол Монгол улсад зээл буцалтгүй тусламжийн хэлбэрээр бол нэгэн туслам дэмжлэг үзүүлж харилцаж хамтын ажиллагаа явуулж ирсэн байна. Тэгээ энэ Монгол Кувейтийн харилцааны лавлахаас бол ус харж ер нь үйл ажиллагааг нь бас үзэж судалж байхад тодорхой төслүүдийг бол санхүүж хэлсэн түүхүүд бол олон байна. Тохиолдох юм бол дархан Эрдэнэт, Эрдэнэт өнд булганы чиглэлийн замыг бол бас зээл олгож зарим хэлбэрийн бослого тосломжаар барьсан. Тайшрын усан цахилгаан станцад бас бослого тосломж өгсөн. Өндөр хааны одоо онгоцны буудлыг барихад 3.5 сая долларын бослого тосломжийг олгосон. За энэ төлөнхийн төвийн барилгыг одоо санхүүжүүлэхэд зориулж бослого тосломжаар 8 сая доллар олгосон. Гэх мэтлэн бол ингээд дандаа буцалтгүй тосломж зээлийн хэлбэрээр харилцаа явагдаж ирсэн байгаа юм. Тэгэхээр эндээс дүгнэлт хийгээд үзэхэд бол манай улс орны хувьд бол бид тодорхой саналыг тавиул дэмжлэг авах боломжтой юм байна гэдг нь бол бас харагдаж байгаа учраас энэ хоёр орны худалдааны эргэлтийг нэмэгдүүлэх эдийн засгийн өргөжийг сайжруулах чиглэлд бол тодорхой томоохон төслүүдээ танилцуулаад зөв ойлголт өгөөд явбал бид бас дэмжлэг авч энэ эдийн засгийн өргөж худалдааны эргэлтийг сайжруулахад бас боломж гарах болов уу гэж ингэж бодож байгаа. За мэдээж хэрэг бол тухайн орны онцлог гэж бий, тухайн орны соёл түүх зан заншил уламжил соёлыг бас нэлээд харгалцсан үзэж энэ улс орнуудад тавих санал хамтын ажиллагааныхаа нөхцөл юмнуудыг бол бас бодож ажиллахад бол цаашид бол бас болцоо нэгдэх байхаа гэж ингэж харж байгаа. Тэгээ өөрийн зүгээс бол энэ худалдааны эргэлтийг сайжруулах, улсынхаа экспортын хэмжээг нэмэгдүүлэх, энэ худалдааны эргэлтийн дүнг нэмэгдүүлэх чиглэлд бол бас итвэх гаргаж ажиллана гэж ингэж бодож байна. Бямцагч, сандгийн бямцагч юм байна. Тэгээ Монгол улс маань хоёр хөрштэй, тэгээ хоёр хөрш маань зарим тохиолдолд үндсэндээ хоёр том хаалт болчиход байгаа юм л та. Бид бараа өгтөгтөн Монголдөө үйлдвэрлээд гадагшаа хоёр хөрш гаргах гэхэд маш өндөр тарифтай, татвартай. Давуулаа цааш нь гаргая гэдэг одоо Япон руу, Европын холбоо руу, Америк руу, Солонгос руу тодорхой гэрээ хэлцэл хийдэг. Тодорхой үр дүн гардаг. Тэгээ энийг л одоо бид нар яаж энэ том хаалтыг одоо тийм үү задлах уу, сэтлэх үү, гарцаа нэмэгдүүлэх үү, гадаа худалдаагаа сайжруулах уу? Яаж хөрөнгө оруулалт татах уу? Яаж эдийн засгийг томруулах уу? Энэ чиглэл одоо Монгол улсын ерөнхий сайдын шин сэргэлтийн бодлого 100-ыг эхлүүлэх 6 сэргэлт яриад байгаа шүү. Түүний нэг нь одоо боомтыг сайжруулах. Түүний нэг нь одоо гадаа худалдаа аж үйлдвэрийг нэмэгдүүлэх гэдэг. Энэ тал дээр л одоо манай гадаад харилцааны яам гадаа сууж байгаа элчин сайд нар бас илүү анхаарч ажилласаа. Ганцхан одоо Швейцар улсаар бит төсөөлөсөн. Дэлхийн худалдааны байгууллага, нэгдсэн үндэстний байгууллагууд энд байж байгаа. Тэгэхээр тэрүүгээр дамжуулаад үндсэндээ Монгол улсын Европын холбоороо гарч байгаа 7200 гарах тал дээр илүү анх. Тэгвэл бямцагт гүшин бол бас чухал асуулт өгдөг шүү. Энэ нэг ялангуяа Швейцарт гэрэл маа энэ эрх чилүүдийн хүлээж байгаа том нэг өөрчлөлт бол дэлхийн худалдааны байгууллагын шинжил гэж үзэж байгаа шүү дээ. Энэ дижитал эдийн засаг, хайтек энийг дагаад тэгээ манай хөрш зэрэгтэй орнуудын чус усны нэмж байгаа худалдааны нөлөөтэй уялдуулаад дэлхийн худалдааны байгууллагын шинжил бол зайлшгүй. Тэгээ тэрнтэй холбогдоод манай энэ худалдааны систем, манай энэ гадаад худалдааны системийг дотоод гадаад бодлого нь дотоод бодлогоос их сурулж авах хэрэгтэй учраас Солонгосын тэр худалдааны сайд мэдчихсэн байсан гадаа дижитал эдийн засаг худалдаа юу хайтек дэлхийн худалдааны байгууллагаас өөрчлөлт оруулах хэрэгтэй, оролцох хэрэгтэй. Тэр энэ дэлхийн нийтийн хандлагыг болж байгаа учраас энэ яг энэ Женевт бол одоо энэ эрх чиглэлүүдэд тэгээ нэг ялангуяа жижиг орнуудын дэлхийн худалдааны байгууллагад эзлэх байр суурь, худалдааны энэ манай тааламж өгөх нөхцөл байдал тэгэл далаад харцаас ахуулаад олон асуудлууд энэ худалдааны нөхцөлийг хөнгөшөлтөд холбогдож нэлээд том судалгааны ажил, нэлээд том ажлууд нь ч явагдаж гарч ирж таарах. За одоо жамийн хологийн сөхөөр хэрэгш